Та хотын аз зэрэглийн онцлог бүсэд байгууллагынхаа үйл ажиллагааг явуулах, үйлчлэгээний талбай, офисын талбай худалдан авахар төлөвлөж байгаа бол дараах мэдээлэлд анхаарлаа хандуулна. Бид танд үеийн үед өвлөгдөх, үн цэнэ үйл алдах, үйл хөдлөх хөрөнгөтэй болох боломжийг санал болгож байна. Манай байрлал нь нийслэлийн Сүхбаатар дүүргийн 9-р хорооны нутаг дэвсгэрт буюу Чингисийн талбайгаас 1200 м, Дөлгөөнөр зочид буудлаас 200 м, Гэрэл төвийн замын эсрэг талд байрлана. Зорийн давхраас 5-р давхар хүртэл компьютер мэдээлэл технологийн Монголын хамгийн том худалдааны төв 7-13-р давхар нь Аз зэрэглэлийн офис байхаар тус тус төлөвлөгдөөд байна. Захиалах хүлээ авч байгаа үйлчлэгээний талбай 12-200 м2, офисын талбай 10-900 м2. Захиалга өгөхийг хүсвэл та дараах утсанд холбогдорой: 95T2-99-39, 94T2-99-39. Утсыг давтаж хэлье: 95T2-99-39, 94T2-99-39.